За сайн бацхан уу? За өнөөдрийнхөө хичээлээр санхүүгийн зах зээл гэж юу вэ гэдэг талаар ороод явъя. За мэдээж хүн болгон санхүүгийн зах зээл, хөрөнгийн зах зээл, капитал маркет эсвэл мөнгөний зах зээл гэж сонссон баг тий. Тэгэхээр алиг нь санхүүгийн зах зээл, алиг нь мөнгөний зах зээл, алиг нь одоо юу гэдгийг форексийн зах зээл гэдэг юм бэ гэдэг талаар одоо арах гэж байна. За тэгэхээр хамгийн түрүүнд санхүүгийн зах зээл гэдэг бид мэрэгжлийн жаргон буюу үгээр дамжуулж хэлхийг хүссэнгүү. Тэгэхээр хамгийн энгийнээр юу гэж ойлгох ёстой вэ гэхээр мөнгөний дутагдaltaй байгаа хэсэг, мөнгөний илүүдэлтэй байгаа хэсэгт жуулчлагчаар дамжаад мөнгөний дутагдaltaй байгаа хэсэгт мөнгийг шилжүүлэх буюу солилцох exchange, солилцоог санхүүгийн зах зээл гэж хэлнэ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр тань хэрвээ мөнгөний илүүдэл байвал та тэр мөнгөө мөнгөний дутагдaltaй байгаа мөнгө хэрэгтэй байгаа хүмүүс ямар нэгэн дундын медиум буюу ус биерж юм уу солилцоогоор дамжуулаад солилцохыг санхүүгийн зах зээл гэж хэлнэ. За ингээд санхүүгийн зах зээл дотор бол олон төрлийн хөл байдаг. За Монголын төвчөнд бол энэ маань бол зарим нэгэн хөл маань бол хараахан сайн хөгжөөгөө байгаад байна. За тэгэхээр хэрвээ Монгол улсыг байшин гэж ойлгох юм бол байшингийн суурьны одоо хөлүүд нь янзан бүрийн дэгэн догон байна. За манай Монголын хувьд бол мөнгөний зах зээл буюу банк сахуунгийн байгууллага бол жоохон илүү бусдаас илүү төвчж гисэн. За бусд зах зээлүүд нь одоо юу гэдгийг хөрөнгийн зах зээл гэхэд бол арай бага сул хөгжсөн, даатгал гэхэд бол бүр бага сул хөгжсөн байх жишээтэй. Тэгэхээр бол байшин жоохон ийм хөдөлгөöntэй байна л гэсэн үг. Энэ маань бол жигд хөгжиж ийж нэг нэгийгээ хавсарч ингэж байснаар энэ зах зээл маань л эрүүл олон бүтээгдэхүүнтэй хүн болон олон сонголттой байх юм аа. За тэгэхээр санхүүгийн зах зээл гэдэг нь ерөөсөө энгийн үгээр тэгсүү байх юм тийм ээ. За санхүүгийн зах зээлийн хамгийн түрүүнд бол хөрөнгийн зах буюу капитал маркет гэж үүдэг. За энэ хөрөнгийн зах буюу хөрөнгийн бирж монголоор бол одоо тэр талбай баруун доод өнцөгт байдаг хөрөнгийн бирж дээр юу зарагддаг вэ гэхээр хувьцаа бонд зарагддаг. За эндээс та ямар нэгэн компани, хувьцаат компани бонд авч хувьцаа ямар нэгэн хаалттай өрөөний бонд эдрийг энэ зах дээрээс авдаг байх нэ. За тэгэхээр дараагийнх нь бол мөнгөний зах буюу money market. За энэ дээр бол банк болон банк бус. За энэ дээр энэ бол бидний хувьд бол нэлээд мэддэг салбар. Монголд бол хамгийн хөгжсөн салбар бол банкны салбар. Сайнтайч, муутайч, тийм ээ. Тэгвэл энэ салбар маань бол бидэнд маш олон бүтээгдэхүүн гаргаж өгсөн болохоор энэ бол нэг төрлийн сайн салбар. Хэрвээ энэ салбар маань улам хөгжих ёстой бол мөн мөнгөний зах зээлээсээ хөрөнгийн зах зээл буюу олон жилээр хөрөнгө оруулалт гаргадаг хөрөнгийн зах зээл дээр арах ёстой юм ба. За тэгэхээр мөнгөний зах зээл нь бол санхүүгийн зах зээлийн бас нэг хөл байх нэ. За тэрний дараа commodity market, түүхий эдийн зах. За түүхий эдийн зах гэдэг нь бол Монгол дээр хаб буюу хөдөө аж ахуйн бирж хэлбэрээр явж байна. За энэ дээр юу гэдэг вэ гэхээр бол одоо юу гэдгийг ноос, даав, одоо юу гэдгийг малын шир, энэ тэр мод гэнтэр гэх тээ. Ер нь л бүхий л түүхий эдтэй холбоотой зүйлийг бүтээгдэхүүнийг зардаг газрыг түүхий эдийн зах зээл буюу commodity market эн дээр зардаг байна. Тэр бол гадаадад бол одоо юу гэдгийг алтаа, эрдэнэс, одоо даймонд бүх юмыг түүхий эдийн зах дээр зардаг байна. За ингээд тэр юу гэж эндээс үгж ойлгох нь вэ гэхээр түүхий эдийн зах, маны мөнгөний зах, хөрөнгийн зах маань хэдийгээр санхүүгийн зах зээлд энэ доотлын хөл боловч өөр өөрийн гэсэн тусдаа үйл ажиллагаа явуулдаг, өөр өөрийн гэсэн одоо байгууллага, өөр өөрийн гэсэн үүрэг функцтэй байна. За дараа нь бол Forex market буюу валютын зах. За бидний сайн мэддэг USD, Yuan, одоо гэдгийн Pound Sterling ингээд бүх төрлийн гадаад валютын арилжаалдаг зах. За энэ дээр бол ямар байдг вэ гэхээр гадаадад бол одоо Forex-ийн том маркетуд байгаа. Тэрүүгээр дамжуулаад арилжаанд хүмүүс ордог, мөн өөрийн хувийн хэрэгцээнд хэрэглэгддэг гадагшаа дутгшаа явахад төлбөр тооцоо хийхдээ Монгол валютыг гадаад валютлуу хөврөх үйл ажиллагааг
Forex market буюу валютын зах зээл хийдэг бах нэ. За ингээд дараа нь бол одоо crypto market буюу cryptocurrency-ийн crypto валютын одоо зах бол 21-р зуунд яа харахгүй төрөн гарч ирлээ. Энэ бол хэдийгээр зам нэгэн хүмүүс хэлж байгаа цогцлолт байхгүй энэ тэрэ гэж байгаа боловч энэ зах маань бол бас зайшгүй одоо бидний хувьд хэрэглээтэй хотлож авч байгаа хүн байгаа нөгөө солилцоо гэдэг юм маань байгаа болохоор энэ зах маань бол байсаар байгаа юм байна. За энэний талаар бол дараа яаж үргэлжлэх үү гэдгийг бид үнэхээр өөрийнхөө нүдний дор ингээд хараад өрнөлийн хараад явчихна. За ингээд ийм захууд байдаг байна. Тэгэхээр хөрөнгийн зах, мөнгөний зах, түүхийн зах, валютын зах, крипто валютын зах буюу биткойн, альткойн гэдгийг зардаг ийм захууд байдаг байна. За ингээд энэ захын дээр futures, spot, derivatives гэдэг ямар нэгэн одоо хэрэгслүүдээр буюу одоо ирээдүйн forward арилжаа хийж болдог. А энэ нь бол манайханд Монголд бол хараахан хөгжөөгөө байна. Гэхдээ бол гадаадад юу гэдгийг жишээ нь авахд сахарны үн өнөөдөр 4500 байлаа гэхэд жилийн дараа 4700 болох уу, 5200 болох уу, 4300 болох уу гэд өнөөдөр үн ханшаа тогтоогоод арилжаа хийдэг тийм зах байдаг а. Ийм хэрэгслүүд байдаг. А энэ нь бол ирээдүйд бол Монголд хэрэгжээд явах болов уу? А тийм болохоор энд ингээд байдаг шүү гэдэг талаар нь бас ингээд оруулж байгаа юм шүү. За тэгэхээр та өнөөдөр юу гэж ойлгож байна гэхээр санхүүгийн зах гэдэг маань ийм олон хөлтэй үйлдэх нь тий бүгд өөр өөр гисэн тусдаа одоо үйл ажиллагаатай байна аа.